Hi guys! Сайн уу? Шинэ бишгээр уулзж байна. Миний үс ургасан. Тэгэд өнөөдөр харин битүү юу яах чаа? Үсний влог хийх чинь. Харин тийм. Манай найз үсчин баггүй. Тэгэд гэртэ дуудсан нууцарч. Тэгэд би он гарахаас өмнө үсээ бор болох гээд беби болохоор бүр энэ бүр амар болсон ба одоо тэгтээ утгагүй ойроос Тэгээд нөгөө нэг хүний амьдралыг сони юм дээ. Үсээ засуулахдаа ингэж баярлалт юм байна, тийм цаг ирд юм байна. Тийм. Тэгээд ямар л байсан үсээ хүн төрхөндө ороохыг. Тэгээд уунаа яг ийм өнгөтэйсэн чинь гарантилцсан. Тийм, би ч угаасаа удахгүй бор болох гэж байгаа сар гар юм болчих. Тэгээд уунаа болохоор үсээ бор болгоод би болохоор зүгээр яг эрэхтэй засалтаа хийлэг дээр хийлгээд тэгээд борж гарах юм хэлнэ. Yes. Одоо тэ бүгд тэрэ хамт байцгаа. Одоо тийм манай нээз ирсэн гэсэн. Гол нь манайхан чимээгүй шүү. Зүгээр л бид нэр цай кофе ууч болоод үсээ засвал. Одоо үсээ бодуулахын өмнөх би үсээ харуул. Уг нь бүр ингэж гарцсан. Тэгээд ийм зоо дартлаа. Үсээрээ тоглож чандлаа. Буцаад натурал боруулглаа. За миний амьдралын хамгийн удаан үсээ засуулаагүй хоног өнгөрлөө. Тэгээд 2 сар вирусээ өмнө ингэж үзээгүй. Тэгээд ийм орхисон байна. Тэгэлтэй ингэ бооцсон техгүй л ингэ нүд рүү ороод байна. Тэгээд энэгээр угсаа ойлгомжтой гурван талаараа ийм амар урсан. Нэг хуруу давцсан байгаа зү. Яа, ерөөсөө миний чалгад болсон байх. Тийм, ерөөсөө би тэгээд сахлан дургуу, өрсөнд дургуу, нэг илүүдтэй юм өрсмсөн дургуу тэгээд би бүр өнөхөр баярлж ин хүний амьдрал гэдэг өнөхөр таврал шиг юм аа. За за. Засуул. Тэгээд танд танилц. Манай найз Баска Матрикст ажилладаг. Тэгээ хулгайгаар авчирсан шүү. Гоосахан авардаг, ертөнцийг авардаг. За бүгдээрээ санаа цанаа. Би хоёул ямар боронг сонгож байгаа вэ? Адууны бодсоог нь бол Chaco Brown байгаа. Аха. Yes, гоёнг. Хит бараан биш, хит цайр биш, гоё натурал бор. Тийм, натурал бор яг харахад бол нэг тэгтээ туяа өнгө нь илүү гоё Chaco харагдана. Адуу нөө нарны гэрэл ч юм уу. Одоо л зүгээр яг маск шиг л өнгөтэй юм тий. За за би орсон маск авлаа. За одоо би үсээ угаацсан. Одоо би засуулах чинь уунаа сая будагнда ороод уусчлаа. Би тэгээд хайран санагдаад энийг үлдээсэн. За 2 сарын дараа. Сэтгэл сэргээ гоё шүү. Гоё юм аа. Чи бүр царай мараач ч өнгө ороод шүү. Одоо? Одоо пигүүч байна. Зяк, миний ус. Одоо сахтаг байна. Бүр тас харуул биш нэлээд жоохон бараан бор. Тэгээ би энийг ингээд албар үлдээсэн. Ийм жоохон зэрэг боохор харагддаг. Царай бүр тодроод аа. Ерөнхийдөө нэг юм ногоон туяатай бор байна. I like it. Тэрэн дээр ямар вэ? Тэ 100 хатаа үүдээ хатаачад харуул. За, Жума. Аа. Салаан дохоо нэг ийм ихчнэр сууж идэх тий.
Йоо. Ингээд дэрэс доош хараал. Амар шүүд. Хувцсанаас хувцас ажиглаа. Тэгэхээр ийм алхам хийсэн чинь цэмгэр харагдаад байна. Үсэтс болохоор уусаа. Тэгсэн юм бол уусаа. Гоо сайхан өсөл юм бэ нүү. Тэгвэл тэрийг бол үнэхээр энэ 2 сар. Одоо хэдэн минут ирсэн? Одоо хэдэн минут суугаад байна? 25 минут суугаад тэгэл болоо. Зяк! Final result ус маань хатцсан. Энэ доторх цэнхэр нь байгаа. Нэг тийм боб бор биш мөртлөө гоё цайвар бор. А нуудэ. Зэсэн нь. Цимбиж байдаг шүү беби. Яа, чи мөн үү? Сэтгэл. Гоё юм уу? Них гоё. Гус өсөсөний дараач них гоё мэдрэмж авдаа шүү дээ. Чи брэнд гоё гэж. Энэ мэдрэмжийг аваг утсан байна. Баскада баярлаа. Ей. За гоё ус мэсэд цэлцсэн гоё байна. Шинэ анда гоё орох нь so happy. Тэгвэл бас бүхэмээ нуудгүй болохоор сая усчингээ оролцсон шүү ойлгоорой. Зүгээр л манай найз л тасч байгаа шүү. Тэг өөр газраар явдггүй те. Одоо ажиллаж цогцсон байгаа учраас. Зүгээр. Тийм тэгээ нэрээ миний ногоон цэхэр ус is gone. Тамар тэр таалагдчихээн. Би нэг битэр амир юм жоох хөвчөж болсон бацан шиг. Битэр хоёлоо жоох хөвчөж болчихлоо шүү ус жоох хөвч. Нүүр мөрөө болчихвол бүр хөрхөн болох ба. За тэгээд энэ влог дуусхаас өмнө битэр нэг Unitel-ийн хэрэглэгчт маань юм гоё аза үзэх хурд эргүүлэх тоглоом тоглож байгаа юм билээ. Тэгээд 1.5-аас дээш гигабайт худалдаж авсан бүх хүн хурд эргүүлнэ. Аа. Хамгийн гоё нь бүх хурд бүр азтан тий. Тий. Одоо суглаа бүр хамжуртай гэсэн. Тэгээд ерөөсөө онлайнаар бүгдийг хийчихдэг. 1 сарын 31 хүртэл явагдаж байгаа. Тэгээд битэр бас та нартай хамт хуваалцаад аза үзэхээр шийдсэн. Супер азтан болохоор iPhone 12 гэсэн. Тийм, бүр айн гоё гоё бэлгэтэй. Тэгээд бус нь лук тийм гэх мэт амар олон гоё бэлгэтэй. Бэлээ. Тэгээд за би их л аза үзээ. За тий. Залах би болохоор 1.5 GB data авчихсан. 1.5 GB гэж үчид 1423 лу би send дарна. За явцсан. Одоо надад message ч гэнэ би on send. За одоо хариулт хэцгээ. За та 3 хоногийн 1.5 GB дата багц авлаа гинэ. Тэгэд одоо нөгөө нэг тоглоом тоглох хүрдтэй линк ирэх хэвээр. Тэгш шууд линк рүү ороод эргүүлсэн дээ. Тэг чи бидний өмнө гоо эргүүлж шууд дараад. Тэгээ шууд чудрагаар би шууд. Үгүйсээ тэгээд чудрагаар. 12 сарын ёндоогоо үзье. 20 оны юм. Дахиад карантинлэгдэх жаа ч гэсэн гоё цоглог байш шүү. Цоглог байна. За мессежний хариулт. Тэгнэ. Танд хурд эргүүлэх ирсэн гинэ. Тэгээ гоо шууд энэ линк дээр нь дарчиж байгаа. За ингэ гараад ирэх юм. Тий. За одоохондоо болох нь миний энэ хурд эргүүлэх хин та ойлгох. Одоо мас надад мессеж ирээд ирэх ирэх хэвээр. Тэг хүлээцгээе. За тэгээд код ирсэн. Код аврал 17 нууц өгөө. 17 ир. За бэлэн. За миний хурд эргүүлэх хин та 1 би одоо бэлэн байна. Амжилт үзээрэй. iPhone 12 очичихсан. За. О. Цараа. Хэрэглээний ирэх гинэ. За юу хатсан үзье заяа. За юу юм? Танд баяр хүргэе. Та хурд эргүүлж 100 U point оноо хочлоо гинэ. За, бас болж л штэ хоосонгүй. U point-о бэлгэлээ шүү. За одоо би. За. За бэбиг ээлж. За миний ээлж би өнөөдөр 2 эхлээд 1423 лөө 2 GB гэж бичнэ. Тэгээд итгэжүүлээ. За тэгээд итгэжүүлсний дараа on. Та 2 GB хязгааргүй багцавлаа. Багцны хүчинтэй хугацааг ирчлээ. За одоо нэг жоо. За. Нэвтэрсэн шүү. За. За хурд эргүүлэх эрхийн тоо 1. За дарах уу? Дарчих. Ямаа! Чи дараагуудаа наашаа харуулаарай. iPhone 12. Тэ би үгүйсэн чи screen recorder ширлдэж болохоор хүмүүс харж байгаа гэдэг. Дарчих! DJ! Юуи? А хэрэглэний эрх гэнэ. Тэг ямар хэрэглэний? За ороод. Тэнд баяр хүргэе. Та
хурд эргүүлж өөрийн идэвхжүүлсэн датаг 3 дахин үржүүлэх хэрэгний эзэн боллоо. Таны дасанд 4GB нэмэгдэж орлоо гэнэ. 6GB дата болчих юм шиг тэр гэсэн. Би сая DJI дронтой ийм их зэрсэн. За санийх тэгээд амар сонирхолтой байлаа тий. Тэг гоё аяг хөөрхөн хөөрт мөрт гардаг тий. Unity-ийн хэрэглэгчд маань байх юм бол заавал гоё цаг зэрэг тий. Ийм баяр болж байгаа юм чинь бас хөөрхөн бэлэг болчих ирэх юм байна. Тэгээд зөвхөн 1.5 гэхгүй 2-3 бүр хитэн ч дата авсан. Тэг би сая зүгээр л 2 GB дата аваад тэрийг 6 болгочих жоохоо тий. Нүдэн дээр тэгэхэр ч амар ашигтай л гэсэн үг. Ер нь бол нэг алдаад байх юм байх амар ашигтай юм. Yes. За тэгээд энэ удаагийн бичлэгтэй хамт байсан баярлаа. Баярлаа. За тэгээд бид зүгээр кофе уух гэж найзаар усэд суулсан болно. Тэгээд. Түр бай. Баяртай. Subscribe дараарай.